Цаг хугацаа түүх болж үлдэхэд зөвхөн гэрэл зураг бидний арамжаа олж үлддэг. За тэгэхээр таны хувьд амьдралынхаа хамгийн чухал мөчүүдийг даруулах гад гэрэл зургийн студ хайж байгаа бол өнөөдөр нэгэн студийг танилцуулахаар бэлдсэн юм. За миний энд байгаа газар бол сайхан гэрэл зургийн студ байгаа. Зураг дарууллаа, шууд засвартаа орууллаа. За тэгээ шууд хэвлүүлээд авах боломжтой. За мөн түүнчлэн тухайн зургандаа тохирсон жазыг ч гэсэн яг энэ сайхан гэрэл зургийнхаа студ дээрээс хийлгээд авах боломжтой байна. За дээрээс нь бид хүн гэрэл зураг даруулахад хувцлалт маш чухал байдаг. Тэгвэл хувцлалтын хувьд гэхэд жишээ та бүхэн маань өөрсдийнхөө бэлдсэн хувцастайгаа ирээд зураг даруулах боломжтой бол за магадгүй ингээд студ дээр ирээд хувцастай юу гэж асуух хүмүүс бас олон байдаг. Тэгвэл тэр хүмүүстэй зориулаад энэхүү өрөөг харуулъя. Хүмүүс маань ерөөсөө өөрсдийнхөө даруулах гэж байгаа гэрэл зургийнхаа зохиомжид тааруулаад хувцас сонгоод өмсөх боломжтой байна. За ингээд ерөөсөө эрэгтэй, эмэгтэй, хүүхэд, за жирэмсэн ээжүүд гэхэд ялангуяа хамгийн их өөрийн нандин үеийг мөнгөлөн үлдээх дуртай байдаг шүү дээ. Тэгвэл энэ үеийнхаа гэрэл зургийг даруулахаар эрэхтэй заавал жирэмсний хувцас дээр зориулж авахгүйгээр энэ дээрээ хувцас өмсөд зураг даруулах боломжтой. За ингээд хувцсыг өмсөд гараад ирлээ. Тэгээ ерөөсөө та нар маань өөрсдөө студ дээр ирээд байгаа хувцаснаа сонголт хийгээд өмсөх боломжтой. Дээрээс нь яг зурагчтайгаа ярилцж байгаад ямар фон дээр ямар зохиомжтой даруулах вэ гэдгийг шийдээд зураг дараалаарай. Баг зэрэг ийшээ эргэж шүү за. Тэгээ баг зэрэг эргэж. Тэгээд ер нь мөрөөрөө жоох нэлээд ийшээ эргэчихнэ гэсэн үг. Ингээ эргэчих. Яг гарынхан фоны гололчихно гэсэн үг. Дахиад явах. За болсон шүү. За тэгээд жинхнээсээ нэмсгэлээ шүү за. Заавлаа. Гараа ер нь арагшаа татцсан зүгээр юм уу доош болгоцсон зүгээр. Хоош нь татсан зүгээр юм тий. Талгай итгэх ийшээ эргээд шүү. Баг зэрэг буцаагаад. За. Заавлаа. Зургийн хэмжээнээс шалтгаалаад файлаар өөрчлөж байгаа. Гэхдээ ер нь царайных юм бэ. Царайгаараа биш яг гидсний хэсгээрээ ч юм уу тэр хаваар нь баазар тураад. За яг энд ингээд зураг засуулж байна. Тэгээ ерөнхийдөө нөгөө зураг даруулсны дараа хүлээх гэдэг чинь маш хэцүү байдаг шүү дээ тий. За тэгээ дээрээс нь яг хот газрыг зориод орон нутгаас ирж байгаа хүмүүс ч гэсэн тэр дороо шууд зураг аваад явна гэдэг хамгийн чухал байдаг. Тухайн хүний биеийн хэлбэрийг алдагдуулахгүйгээр маш цэвэрхэн гоё засварлаад хүчдэг юм байна. Тэгээ ерөнхийдөө бол өөг ингээд цэвэрлэж байна. За ингээд миний зураг бэлэн болчлоо. За би зураг даруулаад, угаалгаа, засвараа хийлгээ, жаздуулахад ердөө 15 минут шаардагдлаа. Тэгээ яг зураг авах болж байгаа хүмүүс маань олон хүмүүс даруулж байгаа. За мөн дээрээс нь ямар хэмжээний засвар орохоос шалтгаалаад хугацаанаас өөр тийм байна. Харин зураг хэвлэхэд бол нэгээс 2 минут зарцуулагддаг юм байна. Нэрээ тий. Яг энэ зурагны энэ материал нь өөрөө Canon-ы 2024 оны шинэ загвараар загварын төхөөрөмжөөр хэвлэдэг учраас ус чийг нь төсвөртэй, за дээрээс нь гандахгүй гэдгээрээ бас их даваа талтай юм шүү. Мөн та бүхэнд доор байрлах утсаар болоод пэйж хуудасаар ороод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Амьдралынхаа гайхалтай цаг мөчийг гэрэл зураг нь мөнхөлж үлдээгээрэй гэж хэлмээр байна.